Монголчууд та бүдийн энэ өдрийн амар амгалан айлтгая. Монголын бурхан шинтний тугандан гэрчлэн хийдээс богдломын Нирвандор үзүүлсний 600 жилийн аг энэ 2019 онд тэмдэглэн өнгөрүүлэх эслэн үйл ажиллагаа номын айл дүрийн дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэнд хүргэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр 2 дугаар ялгуулсан хэмээн алдарсан богд зонхын Нирвандор үзүүлсний 600 жилийн аг өнөө жил дэлхийн нийтээр тэмдэглэн өнгөрүүлж байгаа. Мөн монголчууд бид бүхэн богдломын шашин номын ёсыг дэлгэрүүлсэн ийм ард түмэн энэ дотроос зөвхөн гандан нэгчлэн хийдгэлдэхүү олон хүрээ хийдүүд мөн гандан нэгчлэн хийдийн дэргэд ажилладаг эрдэм соёлын хүрээлэн дээр нь тэргүүл ам нарын зөвлөл хамтран энэ богдломын 600 жилийн аг тэмдэглэн өнгөрүүлэх ёслолын ажлыг бэлтгэж байна. Тэгэхээр богдломын 600 жилийн 2019 оны 12 сарын 7-8-ны өдөр Монголын бурхан шинтний гандан нэгчлэн хийд дээр зохион байгуулагдана. Үүнд бол нийт монголчууд оролцох юм байгаа. Тэгэхээр нийт монголчууд гэдэг хэн орж ийнэ гэх юм бол Оросын холбооны улсын Бүрээд, Оросын холбооны улсын Тува, Халмиг мөн Алтай хязгаарын монголчууд дээр нь бол Өвөр Монголын өлтөөс хорон Хөхнөрийн монголчууд, Шинжаан гэсэн энэ нийт монгол орнууд богдломынхаа 600 жилийн ог Монголын бурхан шинтний төв гандан нэгчлэн хийд дээр бүгд цуглаж тэмдэглэн өнгөрүүлэхэд бэлэн болсон байна. Тэгэхээр энэ богдломын 600 жилийн ог хүрээнд гандан нэгчлэн хийдээс 2 өдрийн номын үйл ажиллагаа зохион байгуулагдах нь. Тэгэхээр энэ гандан нэгчлэн хийд дээр болох номын айлдар бол 2019 оны 12 сарын 7-ны өдөр буюу Бям гарагт өвлийн ихэнх сарын шиний 11-ний өдөр таарж байгаа. Тэргүй их хамбламтан нийт монголчуудад зориулж аврал одуулахын хөтөлбөр ботны шишинтэй хүн байх. Дээр нь богдломын намтар тэргүүтнийг бүтэн өдрийн турш тайлбарлан таниуж хүргэнэ. Мөн үүний дараа мэгдсмийн лүн хүртээ үүнд бол ирсэн бүх лам хуургууд зүсгтэн олон суун. Ингээд тэр өдрөө 17 цагаас энд хурамчулсан нийт монголчууд лам хуургууд мэгзмийг бүхэл шүнжин хурж хонох юм байгаа. За энд бол Монголын нийт ард түмний сайн сайхны төлөө, даян дэлхийн их амгалангийн төлөө бүгд залбирцгаан хонох бүтэн шөнийн турш хурлам хорж хонноо. Ингээд 8-ны өдөр гол ёслолын үйл ажиллагаа Бацаагаан дугуйнд болно. Үүнд мөн та бүхний энэ зогсож байгаа танхимд богдломын нандин өв соёлын зүйлүүдийг нийт ирсэн сүсгтэн олонд дэлгэн үзэсгэлэн гарах юм байгаа. За мөн эрдэм шинжилгээний хурал болно. Мөн энэ богдломын 600 жилийн хүрээнд эсээ бичлэгийн уралдаан оюутан залуучуудын дунд зарласан байгаа. Үүнийг бас шагналыг гадуулах гэх мэтчлэн энэ ёслолын үйл ажиллагаа 8-ны өдөр зохион байгуулагдах юм аа. Тэгэхээр гандан нэгчлэн хийд мөн тэргүүл ам нарын зөвлөл энэ богдломын 600 жилийн ог тэмдэглэх ажилд хамтран оролцож байгаа. Ингээд тэргүүл ам нарын зөвлөлийн төлөөлөл сонгон хайрхан дүүргийн тэргүүл ам нарын зөвлөлийн тэргүүн лам мөнх сайхан ламыг бас мөн хамтран ажиллаж байгаа мэдээлэл хүргэж нийт уриалга хүргэнэ гэж борч тий. За та бүдий энэ өдрийн хамглан айлтгая. За тэргүүн лам нарын зөвлөл гэж энэ 21 аймаг 9 дүүргийн тэргүүн хам ломгууд оролцсон юм байгууллага байдаг. Энэ байгууллага маань энэ богдломын маань Нирвандор үзүүлсний 600 жилийн ойд Монголын бурхан шинтний төв тэргүүн хам ломын номын айл дүрийг бол дэмжиж оролцож байгаамаа. За тэгээд энэ Монгол оронд байгаа үндэстэн ястган улсууд энэ арга хэмжээнд өөрсдийн үндэсний хувцастайгаа ирж оролцвол их сайхан болох юм байгаамаа. Тэгээд үндэстэн ястан бүгд өөрсдийнхөө үндэсний хувцастай ирж энэ үйл ажиллагаанд оролцоорой гэж бас уриалмаар байна. За 7-ны өдөр бол бас онцлогтой нэг үйл явдал болж байгаа. Тэргүй их хамлам энэ Бацаагаан дугуйн гэдэг бол монголчуудын үе үеийн сүсгтэн иргэд сүсгтэн олны игээрэл хүслийг хангах тийм их бүтээлийн орон байсан.
За энэ газар бол одоо ус мөн уламжлалыг сэргээж энэ хүрээний одоо эзэн болсон шашныг бариад эрдэмтэн лам хуурган номоон айлдаж зүстэн олныхоо одоо тэр бурхны шашныг таних мэдхийг одоо энэ зорьсон энэ игээрэл барилыг хангах гэж байгаа ийм үйл явдал болж байгаа нь бол бас мөн түүхэн тэмдэглэвчтэй ийм үйл явдал. Тэгээ үүнд бол одоо эргэс зүстэн олон бүгдээр хүрэлцэн ирж оролцоорой. Тэгээ түрүүний манай ламын хэлсэн бүх үндэстэн ястнуудыг өөр өөрсдийн үндэсний хувцастайгаа ирж оролцуул. Гадагшаа харагдж байгаа дэлхийн нийт одоо бас монголчууд бурхны шашинтай тэр дотроо энэ богдламын шашин номын ёсыг дэлгэрүүлсэн энэ газар хэрхэн одоо шашин соёлоо сурч мэдхэд зорж байгаа оролцож байгааг бас гадныхан харахад бас мөн таатай байх байхаа гэж ингэж бид ойлгож байгаа. Ийм учраас энэ олон монголчууд бүгд цуглаад энэ буян ном хураахан байна бүгдээрээ тэгээд хүрэлцэн ирж оролцсон. Энэ жил одоо 2019 он гэдэг бол монголчуудын одоо хувьд Монголын бурхны шашны хувьд бол түүхэн одоо он жил болж байна. Тэгэхээр энэ жил 8 дугаар Богдөвцөн том хотын Түмэн улзыг гэснээр 150 жилийн ой гэж их сайхан одоо бас монголчууд тэмдэглэн өнгөрүүлж байгаа 2019 онд Монгол Улсын ерөнхийлөгч зарилгаан гаргаад сүүлд Монгол Улсын сүүлчийн эзэн хаан байсан Богдынхаа одоо 150 жилийн ойг тэмдэглэн өнгөрүүлж байгаа. Дээр нь бид нар бол бурхны шашинтнууд ялангуяа бурхны шашин дотроо энэ бурхны шашны тэргүүлэх чиглэл болсон Гэлэгвагийн ёс гэдэг энэ номын ёсыг 16 дахь зуунаас хойш бол монголчууд дэлгэрүүлж авсан ийм одоо онцлогтой бурхны шашинтай осоод тэгээд энэ Богд Зонхова гэдэг лам бол 1357 онд одоогийн Хөхнөр мужийн одоо сонгоны ам хэмээх газарт мэндэлсэн Юан улсын үед Монголын одоо Юан улсын үед энэ ламтан мэндэлж тэгээд Монгол улсын одоо Юан улсын төрийн багшаас алгадж байсан Тогоон Төмөр хаан замдаа одоо Бээжинд одоо Монголын хааны багш болоод явж явах үедээ бол энэ Богд Зонхова ламд 3 настай байхад нь сахил өгч. Богд Зонхова ламын одоо аав нь бол дархаж Юан улсын үеийн одоо том захирагч ноён одоо тийм хүн байсан. Захирагч Лөөмгэй гэж одоо хүн байсан дархаж. Ийм хүний хүүхд бол төрж. Ингээд энэ Богд Зонховын номын яс гэдэг одоо энэ бурхны шашны одоо энэ тэргүүлэх чиглэл одоо чиглэлийг ер нь 14 дахь зуунаас хойш монголчууд Монголын бүх л одоо үндэстэн ястангууд бүгдээр одоо түн дэлгэрүүлсэн байнамаа. Энэ жил тал усныхан 600 жилийн гог нийт одоо бурхны шашинтанд даяар тэмдэглэж байгаа энэ үед бас одоо гамнагчдын хэд ер нь бол Тува, Халмиг, Буряд өвөр Монголын хаан эрдэмтдтэй нийлж ер нь бурхны шашин ялангуяа энэ Богд Зонховын номын хаа дэлгэрсэн юм бэ? Өөрөдөд яаж дэлгэрсэн юм бэ? Баруун Монголд яаж хэрхэн дэлгэрсэн юм бэ? Торгуудуудын дунд Алтай хайрын хойчид дунд бурхны шашин хэрхэн дэлгэрсэн юм бэ гэдэг энэ талаараа бол 12 дугаар сарын 8-нд одоо үдээс хойш эрдэм шинжилгээний одоо хорол хийж тэрүүгээр одоо хэлцэж энэ одоо Богд Зонховын номын яс хэрхэн дэлгэрсэн юм бэ? Энэ Богд Зонховын номын яс гэдэг энэ дэлгэрсэн одоо энэ дэлгэрэлтэнд монголчуудын оруулсан одоо хувь нэмэр юу байгаа юм бэ гэдэг одоо хэлэлцсэн одоо ярилцахаар олон одоо эрдэмтэд энд ирж байгаамаа. Энэ дотор бол одоо Монголын олон одоо ястнууд цуглаж энэ одоо тал талаасаа одоо намын одоо эрдэм шинжилгээний хорол хийх ийм одоо эхлээд бол номын ястал дараа нь бол одоо эрдэм шинжилгээний хоролтой ийм томоохон арга хэмжээ болох гэж байгааг бол та бүхэндээ одоо танилцуулж байна. Энэ одоо энэ 2 өдрийн арга хэмжээнд бол зүгээр сонирхогчд зүгээр сүсгтнүүд тэгээд эдэмсэн судлаачид бүх хүмүүс бол одоо энд одоо бүрэн оролцох бүрэн боломжтой энэ бол нээлттэй тэгээд ямар нэгэн одоо элдэн энэ урилга хөтөлбөргүйгээр хүрээлж болно. Ер нь бүрэн үн төлбөргүй энэ 2 өдөр одоо амралтын өдрөд таарж байгаа учраас та бүгд сайхан цуглараарай гэж уриалж байна.